Инараа. Пүү, нэрээ үүл харагдчих шүү дээ. Манай дүүрээ бүр шал согтуу бүр. Яа, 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 яа. Энд чинь могой 20 лөө юу лээ? Уугаад балааг нь аваа, тэгээд өнөөдөр ер нь бол юун гулгах мантай л явж байна. 3 2 1 аа. Хагарч гэмтэх юм байгаа юм уу? Аа, энэ гэмтэх магадлалтай. Наад юу юм? Хөл, камерны хөл. Яа. Тэгээд тусдаа суудал дээр суучихсан уу? За, дийн цонхон талдаа байна гэж байх уу? За, ингээд монголчуудаа би анх удаа хилээр гарлаа. А, хилээр ч хоёр дахь гарч байгаа юм байна. Онгоцонд суух чинь гэж байна. Чи аль суудал нь гэлээ? Хэд C билүү D? Минийх D. Чи бүр яг хамгийн мухар нь юм байна. Чи яаж мэдэж байгаа? D гэхэр чинь дөрөв суудалтай бол чи яг захад нь л юм байна. Аа, яг тэгж таарах гэдэг юм байна. Гэтэ бас. Гэтэ шин бараг цонхоор нэг олигтой харагдахгүй байх уу? Яг үүр цайж байхад нар мандж байхад ирвэл аймар сэртэй харагдах Би бол харнаа. Хаана хийчлээ? Сайн байна уу? Би яг даалгавчин дээрээ суучихсан. Чи энэ дөрөв. Мөн доловчин дээр хоёр талаар байрлах бөгөөд гарц бүрийг тусгаарлан тэмдэглэсэн байгаа. There are six emergency exits on this aircraft, two at the front, two at the rear, and two. Юу мэдэж чи? Аймар цэнхэр байгаа сте. Тийм байна. Одоо ингээд гадаа 27 градус шүү дээ. Би дотроо ингээд ноосон өмд өмссөн байна гэж бодлоо. А, чи өмдтэй явсан юм. Би бүр хотоос гарахдаа, гэрээс гарахдаа дотор өмдгөө ирсэн шүү дээ. За, Тэр энэ харалта. Оо. Ээ чаавас. За, бид нартай хамт Оросууд аягүй их ирсэн байна. Одоо ингээд хэд болж байна? 4.16. 4.16 болж байна. Бид нар хотоос Улаанбаатараас 10:15-ын нислэгтэр нисээд одоо ер нь бол Ханианд ирсэн автобусандаа суух гэж байна. За, юмаа ачи дөө. Мм. Мм. Аа, Хайнан ус. Тоглох. Тийм аймар өөр л. Мм. Энэ яг цаанаасаа яг нэг тийм чийгтэй халуун орны ус байна. Энэ яг цаанаасаа нэг тийм чийгтэй халуун орны ус байна. Ваа, тэр яг Монголын сартай адилхан. За, одоо буудал руугаа явж байна. Өглөөний 5 цаг болж байна. За. Чи унтраалга байна уу? За, чи карт гэт. Аа, юм точтой. Өөр асдаг гэрэл мэрэл байна наа чи. За. Гэрэл нь эндээ юм шиг байна хөө. Аа, тийм ээ. Энэ ямар эвгүй буйдан бэ? Энэ бас л үзэл. Яг яах хоёр буйтаагаарай. Вау, ингээл За, энэ бол үнэхээр кино шаах юм байна. За, чи энэ бааныг шалгана. Хоёлоо маргааш энэ усанд оронгоо би рүүгээ видео кол хийх юм. Гүлэг. Халуун байгаа юм уу? Биш ээ. Цамц руугаа асгачлаа. Маргааш сайхан гэгээтэд гоё юм харуулнаа. Тэгээ өнөө орой унтлаа. Ядарч байна. За, баяртай. За, одоо тэр харагдж байгаа бол манай зочд буудал байна. Shuttle bus-таа суугаад зочд буудлаасаа, зочд буудал маань хиймэл арал дээр байдаг. Тэгээ хиймэл арлаасаа гараад хотын төв рүү гэх юм уу? Төв зам руугаа орох чинь. За, эндээс учраа олох гэж байгаа юм байна. За, ямар ч байсан Хятадд анхныхаа таксиг дуудлаа. Сая ингээд яг дуудсан чи жолоочгүй хүрээд ирлээ гэж бодоод. Шоконд ортлоо шүү дээ. Одоо зүгээр ер нь бол хоттойгоо танилцах гээд бид хоёр явж байна. За. Энэ ингээ Хайнаны KFC байна. Ямар ч байсан нэг 2 3 дахь өдрөөсөө орж үзнэ. Танягийн International Shopping Center руу бид хэд энэхүү ирж байна. За, энд бол нэг сонирхолтой газар байна. Шууд хоолоо эндээс шууд захиалаад идчих юм байна шүү дээ. Оо. Оо. Хясаа мисаа чинь бүгд энд байж байгаа байхгүй. Өө. За, бид хоёр нэг аркейд руу орж ирсэн байна. Яг ямар тоглоомтой бол байна. Хоёр зоос юм шүү. А, энэ яг scam-д очлаа яг. Э чаавас. Чи ингэж авдаг та. Ау. Яа. Энэ муухай scam тоглоом аа. Сая зүгээр яг гарсан шүү. Чи зүүнээ, би голоо. Ой, би 10,000 шүү. Та хоёр 7845. Дахиад нэг тоглож. За, би MVP. Ярих юм байна уу? Streak, streak шатах. Бид хоёр тоглоомынхаа газраас гараад одоо хоолоо хийж идэх чинь гэж авч. Зоосоо сүлдүү гэдэг тоглоомоо тоглох чинь л да. Тэгээд эндээс аймар тийм хачин хачин хоол олж аваад тэгээд нэг таарснаа нь идэж байгаа. Аа. Энэ арай. Энэ нөгөө сайн нөгөө маркет дотор харсан хоол шүү дээ. Аа,这个多的。 Утсаараа утсаа өгч. 55. 15 20 минуттай байна. 1 2 3 4 5 55 юан. 55 юан. Гинэ. Энэ тэр бас үзэлтэй харагдаж байна да. За, энэ дээр Яа, үнэр нь бүр арай ёо. Үгүй, энэ 8 ч бол гоё юм шиг байна. Би бол зүгээр бараг өөрөө идмээр байна. Аа,这个多的。20。 20. За, үзэх үү. 8 нэг. Аа, би өөрөө тэр болцлоо. За, энэ 20 юаны үнэтэй юм байна. 10,000 төгрөг гэсэн. Аа, Хятад ирвэл аль биед асуудал их амар юм байна. Бэлэн мөнгө ер нь ашиглахаа больцсон. Тэр миний 8 хөл. Яа. За, би бас гайгүй гэдэг чинь. Одоо ингээд харангуут амттай болоод байгаа юм шүү. Ямар юм бэ? Гоё юм аа. Энэ гэхдээ 8 чинь амтагдахгүй, нөгөө нэг амтлаг чинь амтагдаад байна. Цацаа. Аа, гоё юм аа. Гоё юм аа. Ёстой гоё юм аа. Одоо гоё 8 чинь амтагдаж байна. Энэ нөгөө манай гүзээ өгдөн штэ. Халуун ногоотой хольсон гүзээ шиг амттай байна. Яа. Үзэх юм уу? За, нэг ширхэг. Нэг нь 2 юан гинэ. 一个2元。 За. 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 Тоо хоёр сүлтээ. За, би тоо дээр сонглоо. Яа. Яа. Энэ дээр. Би гагмааг бахаа. дээр. Энэ яг муухай амттай биш юм заяа. Тэгээ өлсөж болохоор аймар яа. Миний ингээд аманд одоо бүр дэвтээд бүр ингээд өнөө ирэж чадахгүй. 大黄鱼40。 Эндээс гэхдээ бас 大的大的58，小的48。 Энэ аймар муухай нисэж байна. Энэ архи юм шиг байна шүү дээ. Энэ юу юм? Хятад архи юм шиг байна. За. Вино юм шиг. Аа, вино. Аа, вино байсан юм. Энэ юу юм бэ? Манай нөгөө барашек гэдэг үү шүү дээ. Өстө баазандаа л авлаа. Яг би одоо бөөн бөөнөр авсан. 2 3 нам. Өө, та нар одоо Хятадын Шишээ. маркетингд нь тархитуулаад байх юм. Акулын тосны музей. Ийм загаснуудаас гаргаж авдаг юм шүү дээ. Манай дүүрээ бүр шал согтуу бүр. Оо, энэ бараг сургуульд ороогүй юм шүү. Яа. За, тийсэн согтуу гэж учрах. Тэгээд та бол амархан одоо залуу гэхэд чиний судас чинь одоо настай хүнээс бас барагтай байна. Пүү. За. 50 настай хүн шиг байна гэнэ. Аль нь надад зүгээр бол хэтэрхий их бэлтгэл хийгээд байгаа чинь. Би архи уудаггүй шүү дээ. Цус удахгүй. 要吃的话就。 За. Би цусаа бэлэглээд л болох юм. Цус хөтлөн байна. Энээс нь сайн авах ёстой юм байна. Одоо Намайг айгүй нойр дутуу ядаргаанд орсон байна. Манай хүн ч бас. А, тийм үү? Оо. Энэ акулны тос гэнэ. Ер нь их л яманд сайн л гэж байна. Тэгэхээр нэг уут гээд авчлаа шүү. Чамайг юутай гэлээ? Зүрх жоохон асуудалтай байна. Ядаргаанд орсон байна. Унтахгүй байна. Тий. Мэдрэлийн ядаргаанд орсон. Тий, тэгснэ чамайг хөгшин хүн шиг байна гэсэн шиг. Хөгшин хүнийх шиг харагдчих. Хэтэрхий их юм бодож гин, толгой тэрхээ амраа гэнэ. За, өнөөдөр яг далай руу орж үзэх чинь. Тэгээ сая акулын тосны музей орж үзсэн. Акулын тос манай 50 авсан. Айгүй хэрэгтэй юм байлээ. Анх удаа далай харж үзэж байна. А, өмнө нь ерөөсөө харж байгаагүй юм уу? Би хөлсөлж орж байгаа юм шүү дээ. Чи буудлынхаа цонхоор хараагүй юу? А, тий шүү. Тэд бас л машинууд алах юм те. Зүгээр л рандом гудамжинд зүгээр Rolls Royce Porsche Morsche гэж. Ferrari Merari байж ах шиг те. Зүгээр яг ямар ч ялгаа байхгүй бусад машинуудаа зэрэгцээ зогссон. Хэд? А, 40. Хойлоо хуваагаад очих юм уу? Хуваагаад очих. Би энийг угаасаа амсаа. 15。А 40、45、15。 Аа. 15一个。 Хоёрыг авчээ. 兩個，來兩個。 15 юан байна. Ингээл цавчаал цавчаал явчихдээ биш тэр нь бол. Аа, шишээ. За, би амьдралдаа анх удаа коконат ууж үзэж байна. Сахартай ус гэдэг нь шүү дээ. Ер нь сахартай ус шиг. Гэхдээ аймар тийм сулавтар тийм амттай байна. Cheers. Шарталтын үед яг аймар гоё сайн гэсэн шүү. Хэн? Тэр ихч. Чи яаж мэдсэн? А, 知道了，知道了，没问题。一起到人拍进去 гэд ярьж штэ. Ой, дүүрээ ер нь шартцсан явж байгаа шүү guys. Тэр нэг тийм сулавтар сахартай амт байгаа. Гэхдээ яг сахар гэхэд бас зөв. Энийг иддэм болоо. Энийг идэж болох уу? Яа. Энэ цагааныг идэж болдог гэнэ. Биш, энэ бүр яг хоол шиг амттай юм шүү дээ. Харин. За, тийшлээ. Аа. Энийг тийм тослог юм шиг, давстай юм шиг. За, тослог юм шиг гэхээр тослог биш заяа. Давстай юм шиг гэхээр давстай биш. Сахартай юм уу гэхээр сахартай биш. Шөл шиг амттай юм уу гэхээр бас шөл шиг биш. Тослог юм шиг, давстай юм шиг. За, тослог юм шиг гэхээр тослог биш заяа. Давстай юм шиг гэхээр давстай биш. Сахартай юм уу гэхээр сахартай биш. Шөл шиг амттай юм уу гэхээр бас шөл шиг биш. Яг нэг тийм яах гээд байгаа нь мэдэгдэхгүй л нэг тийм шингэн юм байна. Тавчгийн дотор бүр битээ байсан. Энэ яра, энэ яра. Во. А, гутлаа ингэж үлдээд юм байна. За, одоо ингээд хоёр дахь өдрийн хөтөлбөртэй аялал маань эхэлсэн байна. За, тэгээд ямар ч энэ дээрээ нэг 3-аас 4 цаг аялах юм шиг байна. Завтайгаа. Одоо аягүй гоё гоё юмнууд байгаа. Шүхрээр нисэн, далай дээр нөгөө нэг усаар хоргиж моргиж байгаа ингээд тийш хөөрөөд идэв шүү дээ. Тиймэрхүү юмнуудыг үзнэ. За, хэдүүлээ энэ шүршдэг дээр хаяа. 58. За, хоёлаа одоо хаяад энэ дээр суухаа үзчих. Зөв яг суухаа үзчих. За, энийг л сууя. За, сайхан бүх юмд нэг нэгээрээ суугаад Би зүгээр суучих л та. Яг нэг нь бүгдэн дээр нь сууж магадгүй. За. За. За тоо юу эсвэл? За тоо. Яа. За. За энэ удаагийнх дээр дүүрээ суухаар боллоо. Би ингэж яг төмөр хүн шиг ингэж нисмээр байдаг байсан байхгүй. За одоо манай дүүрээ. За Titanic байрлал руу шилжлээ. Аа. Гэхдээ эрэгтэй хүн барихаар аймар хүнд болохоор дээшлэх юм шиг байгаа баа. Яа яа. Уугли дээр би суух байсан да. Nice. Яа. За ямар юм бэ дүүрээ? Энэ гэхдээ аягүй гоё юм байна. Гоё юм байна. Унах байгаа мэдрэмж аягүй их төрж шүү. Ханианд ирэхдээ заавал үзэх юм байна. А чи зүгээр шумбах гээд байгаа юм уу? Шумбаж байгаа бол Ямар юм бэ? Аа сонирхолтой юм байна. Миний бодсоноос арай цэнхэр юм. 2-оос 3 метрийн зайтай бол харагддаг юм байна. Энээс цаашаа бол жоохон тодорхойгүй. Зовоод байна уу, жаргаад байна уу? Яа. Сая маа завинд хүмүүс эхлээ явж байхад нь аюу гоё. Ёо гэж байсан сүүлдээ ёо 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 болчихлоо. Энэ өстой юу юм тэр нөгөө хөөрч мөрдөг. Энэ нугас болж их нугас л байт юм. За би одоо шүхрээр явж үзэх гэж байна. Амьдралдаа анх удаа. Яг ингэж бүгдийг дээрээс хараад те далайг тэр чигээр нь бүхлээр нь яг байгаагаар нь харах бас гоё юм байна. Миний хувцас бүр шалд нь орчлоо шүү дээ. Нугас л кинг байсан юм байна. Чиний нүүр хорсож байна уу? Нүүр хорсож. Чи далаар орц сэлцэн юм чи харах шүү дээ. Оо би чи ирээд хийн минь гэж бодсон чинь. Хоол нь бэлэн юм шүү дээ. Биш үү нээ. Энэ болохоор нөгөө нэг могойтой хятад гэдэг гэсэн шилэн дотор нэг жижигхэн могойтой. Гаднаас нь бол харагдахгүй байна. Ямар ч тач хятад үзэн. Тавга тавга. 歌声的方式欢迎你们的到来，祝你们旅途愉快。那么我们开始唱了啊，一二三，姑姑我的咕咕咪，咕咕我的鸟， Одоо Мяо үндэстний эмэгтэй хүн бол их мөнгөн эдлээр ихээр гоёдог. Гэхдээ бүх буян мөнгөн эдэл нь бол 30 кг болдог. Ханиа арал дээр бол 200 гаруй төрлийн могой байгаа. За ийшээ орж одоо амьд могой сонирхъя. Кобра могой нь бол одоо хамгийн уртдаа бол метр гаруй болно. Гэхдээ хаан кобра могой бол хамгийн уртдаа 3 метр болдог. Тэгээ могойн хор бол одоо үнэргүй өнгөгүй. 它会慢。 Хүн хазагттай могойд бол ингээ хазагтаа хамгийн түрүүнд бол цусыг харлуулна. Тэрнийхээ дараа цус төрүүлээд цусны гүйлгээгүй болохоор зүрх рүү нүлээхдээ 2 цагийн авах хугацаатай. Тэгээд үр дүн нь яах вэ? Өнөө 要它的胶啊。 Энэ чинь бас хугарсан дээр бас тавина гэдэг байгаа тийм. Яг шатахад Хийчихвэл яах вэ? Харин яг шатж байгаа юм шиг үү? Яа, ямар халуун юм бэ? Энэ чинь могой хор билүү юу лээ? Могой хор. Хүү! Би яг тэсэхгүй нэ. Яа, энэ чинь бүр алд юм байна хөөе. Эхэндээ нөгөө аймар халж байгаа сүултээ энэ мэдрэмж нь багасчтай юм байна. Одоо бол зүгээр. За одоо ингээд Янода парк дээр ирсэн байна. Нэлээн миний төсөөлж байгаа ширэнгэ майл юм шиг байна. Аа, энэ нөгөө юу байгаа юм биш үү? Харин нөгөө zip line энэ байхгүй юу? Энэ энд байгаа. А, мистер Я гэдэг нэртэй. А? Хүү, энэ чинь бараг өнөөдөр үзэж барахгүй аймар их юмтай юм шүү дээ. Уулын бараг нүх сүв болгондоо юм байдаг. Аа, тэгвэл газ явцгаая. За, нэг coconut үзчихье. За, би очвол кофе авна шүү заяа. Кофе авч өгнө шүү. Би аймар сонин зөгцөөс. Энэ яг юу яачжээ? Энэ жоохон алдаатай сая явчлаа. Оо. Тэ. За, чи надад одоо кофе авч өгнө шүү. За, эндээс шууд автобусаар дээшлэх юм байна. За, орё орё. За, би ийм замд аймар дуртай шүү. Ингэж. Тойроо. Модон дундоор ингээд өөр юм харагдаа. Яг ингээд зөвхөн модон дундоор ингээд зураацсан зам. Yeah, Very хоёулаа чамаа. delicious. Buy one one free. Okay. Энэ гоожор шүү дээ. Би амьдралдаа уулын орой дээр анх удаа л ийм гоожор харж байна. Энэ л миний энд уусан хамгийн гоё тийм шингэн зүйл хаа. Энд ингээ манго, тарвас, orange 9000 төгрөгийн үнэтэй. Fresh juice. Хум биш үү? Энэ бүр хүншчихжээ. Нэг юм ирсэн юм байна. Энэ хардаа. Оо. Ингээл хоол шүрэл эднэр бүр жаргад юм шүү. Энэ яг миний камерыг идэхээр энэ үү? Кив Кинг уус. Дээр ерөнхийдөө гараад ирсэн энэ zip line болон гүүр байгаа гэсэн. Гэхдээ наана тэгэхээр буфет хоол идэх чинь. Чи юу авч байна? Энэ дахиа идэж чаддаг юм аа. За, энэ тахиа юм шиг байна. Энэ тахиа яг мөн байгаа. Нуус моос галаа малаа байх үү дээ. My god, энэ кетчуп юм шиг байна. Энэ юу бан шүү. Хайрсан амсал. Тэгээ хятадын хоол нь аягүй сайхан юм нүд амтайгаа байдаг юм билээ. За, нэг иймэрхүү. Одоо энэ дээр нэг 10 ширхэг өндөг тавьчвал за тэгэл миний хоол яг болохгүй л юм. Би уг нь үхрийн мах хайсан чи ерөөсөө олдохгүй болохоор баахан тахианууд авчлаа. Тэгээд энэ spicy гэхээр яг нэг хятад амт байгаад байгаа байхгүй суурь нь. Буфет хоолноос нэг сурсан юм нэг хараад гайгүй хүснүүдээ аваад жоохон жоохныг аваад тэгээд амсаж үзэж байгаад хамгийн таалагдсанаа бол ахиу. Ер нь чамд хоолнууд нь таалагдчих юм энд ирснээс хойш. Амтлагчных нь л амт нь аягүй таалагдах байгаа. Тэрнээс бол хятад хоолнууд аягүй гоё сонирхолтой. Тэгэхээр шилэн гүүрэн дээр ирсэн байна. Энэ араа Пүү нэрээ. үүл харагдчих шээ. Энэ нөө тэнгэрийн хаалга маалга гэдэг юм шүү. Аа, Янодагийн шилэн гүүр юм биш үү? Оо, гэхдээ энэ цаашлах тусам бас эвгүй болохоор юм байна. Ой. оо яа. Аа, тийм байна юу. Одоохондоо гайгүй байна те. Энэ view-г ер нь нэг ирээд үзэчихэд бол амьдралдаа нэг үзэхэд бол буруутах юмгүй л юм байна. Юу хийгээд байна? Би харж байна ямар. Би тэр зоосоор шодож байгаад ялагдсан нь энэ нэг аймар юмар савлуураар унахаар. Одоо энэ ингээд энэ нэг цэнхэр утас бол тэр чигтээ зүрх мүрх зогсоо үхчихвэл яах вэ? Тэгэл үхэн шүү. За, би тоогоор авлаа. Я. Юу лээ? Чи штэ. Чи байхгүй юу? Аа. Зүрх мүрхний асуудал байхгүй үстэй чамд. Байгаа шүү. Одоо бол байгаа шүү. Одоо бол байгаа хоо. Хоёул энэ дээр нэг зэрэг ганц үсэрч идэх үү? Зүгээр аймар өндөр. 1 2 3. За, үсрэхээр бэлдсэн байна. За, тэгээд. Дүрээ. Амьд ирээрээ. Дүрээ. За, ёстой аймшигтай юм байна. Би тэгэхдээ аймар бэлтгэлгүй яг зүгээр сууж байсан чинь гэнэт доошоо явцсан. Тэгээд яг эхний тэр унаж байгаа мэдрэмж бол үнэхээр аймар гоё юм байна. Үнэхээр амьдралдаа бол үзэх ёстой л юм байна. Би сая зүгээр доошоороо яа гэсээр байгаа л таарлаа. Экстрим юмнууд аймар олон туршиж үзэхээр шийдлээ. Аягүй гоё сонирхолтой. Харин улам илүү янз янзын юмнууд туршиж үзнэ. Одоо тэгэнгүүт зипээр хоёлаа буугаад чи буумаар байна уу? Би буучмаар л шүү дээ. Одоо ядаж бууж үзье л та. Би бас буумаар. За, хоёлаа зүгээр энэ дээр шийдэж шодъё заяа. За, ясн нэстэй би тоо. Чинийх тоо буувал чи сууштай. Аха. Сүлд буувал би бууштай, сууштай. <laughs> Ямар тэнэг юм бэ? Өнөөдөр таймнаа юм үзэх нэ. Харамсаж байна надад. Ер нь бол харамсаж байна. Чи шал тэмээ ярьсан шүү дээ. Үгүй харин Таймнаа намайг зугаацуулах гэж ирсэн шүү дээ. Тэгээ кофе мофены өрөнд ч Аа чи нээрээ кофе авч өгч шүү дээ. Би автобусаараа л буух юм шиг шүү дээ. За намайг тэнд хүндэвтэр зүг өмсч юм надаа болохоор зүгээр л хайчлаа. Одоо мөн л юм шиг шүү дээ. Мөн бах уу. За өстө юу ч ойлгосонгүй шүү. Аа. Go, go, go. Йоо, саяны зип бол бас л гоё юм байна. Би бүр тэр дээрээс бууж алхаж ирдэг юм байсан. Юу. Энэ юу гэдэг газар вэ? Юу яриа? Шууд уушгир ус орж шít. Аа, уулаасаа буугаад ирцэн. Ер нь бол нэг 3 4 цаг, 4 5 цаг ч юм уу явлаа. Ямар ч гэсэн дээшээгээ бол автобусаар яваад дээрээ гарчаа zip line яасан ингээд ер нь бол айгүй амархан цэвэрхэн гоё хөгжсөн юм байна уу? Аа тийм аа таймнаа жоохон тэгэхгүй түрүүлээ харьцсан юм аа яа. Энэ дээрээ бараг юу ч хийсэнгүй. Жааз маазанд бүр хийгээд өгсөн юм тий. Тэр хүний атаархаж байгаа. Зоос хийсэн юм чи одоо яах вэ дээ. За одоо энэ ингээд зураг жаазлуулаад авсан. Энийг яг 29 юанаар нэмэлт мөнгө өгч авсан л та. 25 юан юм байна. А тэр нөгөө аймшигтай өндөр савлуур бол 200 мянга хавьцаа 398 юан. Энэ 128 8 юан гэдэг чинь 64 65 мянга. 128 юан тий. Энэ зураг мураг гэхдээ ерөөсөө би мэдээгүй байх зүгээр дарснаа доор очсон чинь ингээ угаацсан Фото зураг авах уу гэж фото гэж зогссон. Тэгээд одоо өөрийнхөө зургийг тэгээд авсан л та. За тэгээд одоо хоолндоо орлоо. Өнөөдөр орой хоол юу идэхийг хамтдаа харъя да. Би бүр сая аймар фейлдлээ хөөе. Энэ нэг Вьетнам ресторанд орж ирсэн байхгүй юу? Тэгээд энэ fried rice with the fat beef гэдгийг би нөгөө нэг fat чинь өөх штэ. Тэгэж санахгүйгээр зүгээр тарган үхрийн махтай хоол гэд захиад яасан чинь зүгээр л өөхтэй хоол ирчдэг нас. Амсаад үстэй хэр юм бэ? Би сая үзсэн. Үнэхээр Би үнэхээр really bad аа. Ядч будаанаас нэг амсаад үзтээ. Тэгээ яаж вьетнамчууд яг нэг юм Хэн ресторанд өөх идэнэ гэж боддог байх. Харин тий. Будаанд хүртэл нэг юм өөхний цусны амт шингэсэн байх юм. Энэ ямар амттай юм бэ? Энэ аюу гоё. Тэр шүднээс нэг Жоохон тунаа шиг амттай мөртлөө. Дүүрээд гоё байгаа чамд юм. Нэг гүзээ шиг зажлууртай. Дүүрэгийн шүднээс нь амсаж үзсэн. Далайн шүл юм биш үү ер нь бол. Энэ яг юу вэ? Нээрээ юу? Наа чи гашуун шүл биш зүгээр. Чи юу гэж бодсон юм? За одоо бид хоёр Атлантис усан парк дээр ирсэн байна. За энд орж ирэхэд ерөнхийдөө усны хувцастай байхад бол дүүрээсээ юу аваадсан бэ? Усны пүүз гэдэг лөө. Углааш шиг юм. Тэгээд нэг ус хамгаалдаг нэг юм зарсан. Энийг ер нь авах ёстой гэсэн. Буудлаасаа халаат аваад ирсэн байгаа. Одоо энэ угаасаа хүмүүс халааттай л яваад байна л та. Чи сахал бас аймар найг хурагч. Миний яриа сахал аймар авсан. Йоо. Сахлаа авах гэсэн чинь хөөс дураг олддгоо тэгээд доотлон төлөв байж л байсан. Байхгүй байсан шүү дээ. Байсан юм аа. Байхгүй байсан юм аа. Байсан юм аа. Өчигдөр уулнаас буугаад бид хэд хоолндоо орчоод өрөөндөө байжгаад унтчихсан байхгүй юу? Тэгсэн чинь манай нэг хоёр зураглаач гаръя оръё мопед авцгаа юм авцгаа гэж дөрвөн мопед аваад уугаад балааг нь аваад тэгээд өнөөдөр ер нь бол юун гулгах мантай л явж байна. Уухаар сахалч ургацтай юм аа. Манай дүүрэгийн энэ хөлд нэг хий орчвол бас эвгүй. Энэ нүд мүдийг хар даа энэ дүүрэгийн чинь нүдийг ойртуулан хараа л та. Зөөр ядарсан харагдаж байна. Ядрах болон согтуу хоёрын яг голоор госч. Аа тэгэхээр царайлаа харагдах юм уу? Би бол яг нэг тийм оригинал зутралтын байдалтай тэгээд сахлаа хусаж байгаад та хэдэд бас арай дээр болж харагдана. За орч хувцас солио. Бол энд байгаа. Тэгээд хувцас солино шүү дээ. Одоо эрэгтэй хувцас солих тийш. Заавал үзэх ёстой гоё нэг байл. Энэ 8 давхраас хоёр таашаа буудаг энэний үзээрээ зал танаас үзэхтэй. За сая локерт юмнуудаа бүгдийг нь өгчөөд хувцас соличоод одоо яг эхний тоглоомудаас тоглож эхлэх гэж явж байна. Бүгдээрээ үзье тоглоомнуудаа. Би нэг яаж нэг хятад шиг харагдаж байна. Зочд буудлынхаа халаатыг. Тэгснээ усны өглөө штэ. Энэ усны углааш. Халааттай л ирэх байсан юм бэ. Тийм үү. За, бид хоёрын бүх гоё юмаа үзсэн. Одоо яг үзэж байна. Хамгийн гоё юм нь энэ л юм байна ерөөсөө л. Энэ л харагдаж байж байна. Тий, айгүй амрах гоё байна. За, ёо. Ийм эргэлттэй хулсуур юм байна ирсэн хулсуур. Хүчтэй инерцээр ингээ эргэлдэж доош орох юм байна л да. Та сая бичлэгээс харсан байх, үнэхээр аймар юм байна. Яг яалт ч үгүй орилох юм байна те. Охин шиг л чарлаа. Хэрвээ та нар энд ирвэл халиад авах ёстой юм биш үү guys. Аймар хүйтэн байна. Хоёулаа яагаад энүүгээр яваагүй юм бол? Гэхдээ энийг ч би харсан. Гэхдээ энэ дотроор нь ингэж явдаг гэдгийг нь ч мэдээгүй юм. За, ийш орж голооно. Гоё байна. Энд одоо яг үзүүлбэр гардаг юм шүү дээ. За, ямар ч гэсэн бид хоёр ингээд бараг 15 гаруй тоглоом тоглолцлоо. Аа, хамгийн сүүлийнх нь хамгийн өндрөөс унадгийг нь тоглолоо. Тэгээд ер нь бол тэр өндрөөс унадаг нь бол аимшигтай байна уу. Ханианд ирсэн хүмүүс угаасаа заавал энэ газар руу ирэх ёстой юм байна. Одоо гоё юм олж мах идэв. Тэгээ. Мах шардаг газар орно гэсэн өнөөдөр. Тэрнээс хойш бид нар айгаад. Нисдэг тэргээнд сууж үзэж байна. Ийм аяллын жуулчдад зориулсан ийм нисдэг тэргээр нисэх үйлчилгээ байдаг юм байна. Энэ алаг тал нь дээшээ гарвал би сууна. Энэ хар тал Зоос зоос харин үлдээчихжээ. Хар тал нь гарвал чи сууна. Одоо би нэг ганц шидчихье за юу. Хөп. Алаг тал нь би биш үү? Йоо. Би энэ нэг юм дээр сууж үзээд төхөө ёо. За, ингээд Энэ зүгээр дүүрээгийн аялал болчихдог юм нас. Миний аялал болчихлоо. За, сууцгаая. Би ганц суучих юм уу нэрээ? Үгүй. Ганц штэ. Үгүй штэ. За бай. Би суугаагүй нь бол болсон юм байна. Айгүй хурдан дуусчихсан юм байна. Жоохон удаан нислэг нь болохоор 400 юан төлж байгаа байхгүй юу манай. Ямар байна? Йоо, солиотой. Юу яаж юм? Шууд хөөрчтэй юм. Тэгээ арай хурдан уу? Тэгээ яг гоо богинохон л юм байна, хурдан л юм байна. Ер нь нэг суугаад үзчихэд бол буруутахааргүй байгаас. Аймар гоё, яг экстрим нөгөө нэг юу юм шиг нөгөө савлуур мавлуур дээр суусан шүү дээ. Яг тэрэн шиг аймар гоё. Тэгээ одоо Одоо ялгаруулсан айгүй гоё юм байна. Хоёулаа айгүй олон юм дээр суулаа штэ. Одоо усан гулсуур тэр нугас мугас эдэргээл те. Ер нь энэ дундаас үзэхэд хамгийн гоё мэдрэмж өгсөн зүйл чинь юу байсан? Бүгдээрээ юм байна. Яг аль нь энэ тэнд нэг гоё нь гэдэг. Яг best гэсэн юм байхгүй юу? Яг бүгд ингээд тус тусдаа өөр юм болохоор одоо энэ нисдэг тэрэгнээс авах мэдрэмж тэр нэг аймар өндөр савлуураас авах мэдрэмж хоёр чинь шал өөр штэ. Тэгсэн мөртлөө хоёулаа аймар гоё. Тэгээ 200 юан чи одоо 100 мянган төгрөг гэхээр 100 мянган төгрөгөөр нисэхэд бас болж шít те. Тий, болж байна, болж байна. За, наа. Тань энд нэг McDonald's харагдаж байна. Тэгэхээр орж McDonald's идэж үзье. Big Mac-ийн. А тэгээ бид хоёр мопедоор яваад байгаа. Одоо миний унаа энд байна. Мопедоор явах нь бол ер нь бол хамаагүй амар юм байна. Одоо нэг 2 3 км дотроо бол бараг нэг 2 минутанд явж амжаад байна. Түрээс нь бол өдрийн 50 юан гэдэг юм байна. Монгол мөнгөөр нэг 25 мянган төгрөг, барьцаа 200 юан буюу 100 мянган төгрөг ам. 3 2 1 аа! Анх удаа Starbucks орж үзэж шít. Ямар кофе авах вэ? 335 мг-ийн кафе латте авахад 30 юан гэж байгаа байхгүй 15 мянган төгрөг. Энэ бол кофе бол нэлээд үнэтэй л юм байна. Надад бэлэн мөнгө байхгүй учраас чи өөрөө төлөөд дараа надаас авчих за. Дандаа тийм. Өгөхгүй те. Тэгээ өгөх гэхээр банк нь гацчих. Түлээ Монголд кофег аягүй Америкт хамгийн таалагддаг. Үрээ аягүй гоё хуурчихсан юм шиг амттай. Энэ тэрнтэй аягүй дөхөхөөр аягүй гоё амт. Гэхдээ нэмээд нэг тийм зөөлөн. Дараагийн зогсоол Big Mac. За ялсан нь авахуулъя за юу. Дээшээ гарсан нь авахуулна гэсэн үг. Сүлд. За ингээд 50 надаа мак авч өгөх бол Энэ сүлдэнд яг нэг учир байна. Чи л өөрөө анхнаасаа тоо баахан сонгосон юм. Яг нэг учир байгаад байна. 55 дахин нэг удаа мак авахуулах нь түрүүн кофе авахулсан. Та бүхэнд Хайнаны McDonald's-ыг харуулъя. Мөнгө төгрөг нь хүрэх юм уу энэ чинь нэг нь 30 мянган төгрөг юм биш. За хамаагүй. За энэ юм шиг байна. Хамгийн том нь харагдаж байна. Хамгийн үнэтэй нь харагдаж байна. За Big Mac-ыг харцгаая. 100% beef. Оо, ийм лацтай байт юм байна. Энэ нөгөө хүргэлтээр авсан, нөгөө авч явахаар авсан гурвалжин байна. What? Big Mac? What the fuck? Амт нь бол дажгүй. Гэхдээ нэг сүртэй онцын амт бол байхгүй. Энгийн юм уу? Нэг тийм масло шиг амт амттай юм. Талхан дээр цувсан масло. Burger King хажууд нь хамаагүй гоё санагдлаа. 제가 30바? 아, 네. 제가 드리프트 мрифт хийдэг юм шиг л байна. Аягүй гоё харагдаад байна. Тэгэхээр энэ дээр хэн суугаа үзэх гэж байна. Тоо юу сүлдүү? За ганц удаа сүл дээр яваад үзье. За. Чи сайн эргүүл. Тоо. Сүлд. За. Тооцоог нийцээрэй за. Аа. Би суух байсан. Оо, чи бүр ой. Дагаж хөдлөөд юм шүү дээ. Тэр юм байна. Чи аймар гоё юм байна. Гоё Одоо ингээд өөдөөс салхилна за юу. За. Тэнгүүт юм жоохон усан дуслууд өөдөөс үлээгээл тэгэл ингээд явангуут өрүүл тий өрүүл мөрүүл нь ингэж чичирч салгаж малгана. Ууд тийм үү энэ? 아, Чи асуучихаа. Шүт пүм пүм. 对对，OK。 Аа, пүм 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 пүм. Аа, би ч баг яриад байгаа юм шиг. Хятад хэд онцч бас хятадтай ойлголцдог болоод байгаа юм аа. Баяс үхэл Чи сая улаасан уу? Улаас. Аа за. За наадахаар яадаг гинэ? Харъя да юу авсан? Lemon juice, Miyaga, really good. Really good? Yeah, really good. Аа яй. Даарч. Орос ах над зааж өгөөд. За ингээд бид хоёрын буцах цаг болсон байна. За сайн байцгаана уу. Одоо шөнийн нислэгтэй. 2 цагийн өмнөөс би бүр аймар эм орлоо л доо. Энд ингээд үнэхээр гоё дурсамжуудыг өнгөрөөцөн те. Эндээс бүр явмааргүй санагдаж байгаа байхгүй юу. Тэгээд сая бидний хамгийн сүүлийн хөтөлбөрт нөгөө Хайнаны хамгийн өндөрлөг дээр алхдаг. Тэр нь яаж ил бүр аймар гоё за юу. Тийм, тэр нь Хайнаны гэхдээ хамгийн өндөр уул юм. Уул гэсэн. Тэгээд 380 хэдэн метр гэлүү. Ер нь одоо явах гэж байгаа юм чинь ингээд гоё бүгдийг нь тойроод аймар алхаад явж байсан чинь нэг залуу ингээд зөрснөө. Хүй хойно чинь могой явж байна. Эргээ харсан яг миний хойноос нэг могой дагацсан. Тэгэл ингээл айгуу сонирхолтой явлаа. Аялал маань ингээд дуусч байна. Энэ влог дээр гараагүй маш олон бүр үнэхээр солиотой олон зүйл болсон. Бид хоёр бараг шөнө нэг өдөрт 3 цаг л унтсан байх. Тэгэхээр чинь бараг нэг өдөрт 2 өдрийн юм үзчихэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээ Хайнанд бараг 2-7 хоночлоо тий. Тийм нэг гоё юм гэх юм бол юм уугаад ерөөсөө тийм шаарддаггүй. Тэр нь бүр үнэхээр супер. Аа чи уугаад исэн юм уу? Аа тийм чи уугаагүй юм уу? Дүүрээ ерөөсөө уугаагүй шүү дээ. Бүр намайг шөнө унтаж байсан чинь сэрээж мэрээгээгүй те. Тэ? Клуб млаб оръё өдр гээгүй те. Шөнийн амьдрал үзэн мүзээгээгүй те. Манай дүүрээ чи өрөө рүүгээ ороо зүгээр нам унтчихж байгаа юм чи. Өө, би чинь тэндээ фитнес хийгээд байсан байсан дээс хэлээ. За, тэгээд Хайнан бол айгүй үзэх юм ихтэй мэн. Бид хоёр чинь усан парктаа ороход л бүтэн өдөр өнгөрчөж байгаа. За, тэгээд уул руу гарахад нэг өдөр өнгөрчөж байгаа. Тэр энд бас үзэх юм ихтэй. Зүгээр нэг уулаа ихэд л хамгийн өндөр уулаа ихэд л айгүй гоё засцан. Нэг тип өгөхөд Хайнанд ирсэн бол мопед заавал түрээслэх хэрэгтэй. Мопед. Тэгээ такси хүлээгээд байхгүй болонгуут бид хоёр чинь нэг 5 км газар буцаа буудал руугаа алхасан. Тэр тэгсэн чинь маргаашнаас нь мопед түрээс байдгийг мэдээд мопед нь бүтэн өдрийн ерөөсөө 25 мянган төгрөг. Тэгээ мопедоор ийш тийшээ бол нэр үнэхээр амар нэр бүх газар руу 5 минутын дотор очино. Влог маань энэ хүрээд дуусаж байна. За, энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд удахгүй бас те өөр гоё влогууд. Тий, удахгүй өөр гоё гоё влог бичлэгнүүд орно. За, тэгээд тэр хүртэл бүгдээрээ баяртай. За, bye guys. Сайхан амарцгаагаарай. Амар салаад явцдаг лээс ой. Бидний энэхүү аяллыг дэмжсэн GTC-ийн хамт олондоо маш их баярлалаа. Та бүхэн ч мөн GTC-г сонгоорой. Хайнанд мартагдчихгүй дурсамжийг бүтээцгээе.